Энэ өдрийн мэнд төргийн үзэгчдээ Дэлхийн Монгол ярилцсан цаг энэ 7 оны дугаараа хүрэх гээд бэлэн боллоо. За бид шинжлэх ухааны академи олон судлалын хүрээлэнтэй хамтран ажиллаж, за хүрээлэнгийн мэргэжлийн судлаачдыг нэвтрүүлэгтээ урьж оролцуулж байгаа гэдгийг уулах га таатай байна. За өнөөдрийн дугаард манай олон судлалын хүрээлэнгийн судлаач доктор Инхвалт урагцсан. Танд энэ өдрийн мэнд төргий. За энэ өдрийн мэнд төргий. За та Солонгос судалдаг хүн. Тэгэхээр Солонгос Монгол хоёр орны дипломат харилцаа тогтоосны 30 жилийн ойн жил тохиож байна. Юуны төрөнд үзэгчд Монгол төм олондоо энэ бүгд нэг Солонгос улс Монгол улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 30 жилийн ойн мэнд төргий. 30 жилийн ойн өдөр нь өгөн бол 3 сарын 26-нд байгаа. Тэгээд энэ цаг тахлын улмаас хойшлоод тэгээ яг ойн хурал нь өнөөдөр тохиож байгаа юм аа. За гадаад хэргийн яам дээр хурал нь олж авах шиг байна тий. Одоо 30-аас хурлаас гол гэж байна. За тэгвэл хоёр улсын харилцаа өнгөрсөн 30 жилийн хугацаанд ямар ахиц дэвшилт хүрв? Яг одоогор Монгол Солонгосын харилцаа ямар байдалтай байна? За ер нь 90 оноос хойш олон улстай Монгол улс дипломат харилцаа тогтоосон байдаг. Энэ дундаа одоо манай гадаад бодлогын том одоо гурд төршийн бодлогын том одоо улс нь бүгд нь Солонгос улс орсон байгаа. Монгол улсын гадаад бодлогын үйлчлэл өрнөлтийн 14-2 зааснаар бүгд нь Солонгос улс бол одоо Монголын одоо хамгийн ойрын гурд төршийн мөн юм а гэдэг ингээд бүр нэрийн бичиг зааж өгсөн байдаг. Тэр утгаараа Солонгос улс нь онцлог. А мөн 1990 онд анх дипломат харилцаа тогтоохдоо тухайн үед болохоор зөвлөлт холбоот улсаас зөвшөөрөл авдаг байсан бол зөвшөөрөл авахгүйгээр Бидан дипломат харилцаа тогтоосон анхны улс болсноор онцлог байгаа. Тэгээд тэр үедээ яг хөө энэ дипломат харилцаа тогтоосон үндс суурь нь бол миний бодлоор бол 1988 оны Сөүлийн Олимп зуны олимпиар Монголын одоо баг тамирчид Сөүлд очсон, мөн Албаны хүмүүс очсон. А тэр үедээ болохоор ерөөхдөө харилцаа тогтоо ихний тэр суурь нь тавигдсан юм болов уу гэж ингэж үздэг. Тэгээд 2 жилийн дараа буюу 1990 онд Албаны дипломат харилцаа тогтоосон байдаг. Тэгээд энэ хугацаанд бол 30 жилийн хугацаанд одоо маш олон төрийн болон төрийн бас байгууллага мөн ард иргэдийн хооронд маш их харилцаа бол үүссэн гэдэг бол манай бид бүгд мэдж байгаа тий. Одоо жишээ ярихад бол одоо ирж өгсөн хүмүүсийн тоо бол бараг 100 мянга тий. Монголд бол 100 мянган хүн ирж өгсөн гэсэн албан бус тоо байгаа. За солонгосд мэддэг хүн бас 100 мянга орчим тий. Гэхдээ мэддэг гэдэг нь тодорхой хэмжээ л тийм. Тэгээ Монголын одоо бараг бүх гэр бүлд энэ солонгосын нөлөө байгаа тий. Бараг нэг айлаас нэг хүн солонгос очиж ажиллаж байна гэдэг ч юм уу тий. За тэр ажилчдын дунд гээд аваад үзэхэд бол одоо сүүлийн үеийн тоогоор бол 48 мянган монгол ажилт амьдарч байна гэсэн тоо байгаа. Тэгээд энэ хүмүүс маань болохоор жилдээ нэг 100 сая долларын одоо хөрөнгийг бол Монгол улсын эдийн засгт оруулдаг гэсэн албан бус тооцоо байгаа. Энэ бол маш том тоо байдаг. Тэгээ мөн засгийн газрын төвшөнд мөн одоо ерөнхийлөгчнэрийн төвшөнд бүх ерөнхийлөгчнэр одоо харилцан айлчилдаг тий. Монголын одоо ерөнхийлөгч одоо очроо тухай 91 онд ажилласан цааш тий. Хамгийн сүүлд одоо Пакны ерөнхийлөгч 16 онд ажилласан. Тэгээ энэ хугацаанд бол маш олон гэрээ хэлцээрүүд одоо хамтарсан мэдэгдлүүд тий санамжчгуудыг зурсан. Тэгээд энэ бүхний одоо үр шимийг бид одоо хүртээ явж байгаа гэж ойлгож байгаа тий. Одоогор бол эдийн засгийн харилцааны хувьд ингээд аваад үзэх юм бол нэг 200 сая долларын эргэлттэй байгаа тий. Нэг тэр дундаасаа экспорт нь бол маш бага 10 сая орчим долларын эргэлттэй. За импорт бол нэлээд их байдаг. Импортын хувьд аваад үзэх юм бол нийт одоо гадаад улсаас импортлогч орнуудаас бол ихний харавд бол байнга явж идэг тий. Ихний зарим үед бол ихний гуравт ч явсан орсон тохиолдлууд байдаг. Тэгээд маш их импортыг бол Солонгос руу хийдэг. Мөн одоо Солонгосоос Солонгосын одоо ихтэй сургуулиудад тий Монгол оюутнууд олон их хэмжээгээр сурч төсөж ирж байна. Тий нарийн мэрэгжлийн
одоо байгалийн ухааны, нийгмийн ухааны тийм магистр, доктор, бакалаврын төвшөнд олон хүмүүс суралцсан, суралцж байгаа. Их мэдлэгээр ингээ яриад их юм бол одоо маш их харилцаа холбоо, хамтын ажиллагаа бол өргөцсөн. Тийм төр зүйл энэ 30 жилийн хугацаанд бол харж болохоор байна. Бараг айл болгоны гэрд ороход л сувгалган дээр солонгосын кинонууд гарч ийн, нэвтрүүлгүүд нь гарч ийн, дуун явж ийн тий. Тэр мэдээж соёл боловсролын салбарт маш өргөн хүрээтэй хамтын ажиллагаа явуулж ийн. За, улс төрийн төвшөнд стратегийн түншлэл 30 жилийн ойг ухтаад байгуулах за түншлэлд хүрэх тэр одоо төвшинг одоо сайжруулах, тэр харилцаа сайжруулах тийм зүйл яригдчихсэн бах. Одоо энэ хэр явцтай байгаа юм байна. За анх 2011 оноос зөв миний архив материалыг судалж байгаа хэвчээд 11 оноос хойш энэ стратегийн төлөвшлөлд хүрэх тэр яриа бол явагдчихсэн байт юм билээ. Тэрнээс хойш яригцсаар аваад өнөөдрийг хүрсэн. Хамгийн сүүлд солонгосын ерөнхий сайд Монгол улсад айлчилсан тийм ээ. Энэ айлчлалын үеэр энэ стратегийн төлөвшлөлд хүрэх энэ өрсөн одоо нөхцлүүдийг ярилцсан тийм ээ. Тэгээд одоо зөв судлаач бидний таамаглаж байгаагаар бол 2020 онд энэ стратегийн түншлэлт хүрэх юм байна гэсэн тийм ойлголт байсан. А тэгээд энэ стратегийн түншлэлийн бас нэг хамгийн гол одоо ач холбогдлоо зүйл нь бидний хүлээлтээр бол энэ эдийн засгийн түншлэлийн хэлцээр байсан байхгүй юу? Одоо англиар бол EPA. А тэгээд энэ болохоор EPA гэдэг нь болохоор яг чөлөөт хөдөлгөөний хэлцээрийн арай зүж байгаа гэсэн түвшин эхтэй тий. Илүү эдийн засаг руугаа чиглэлсэн, хөрөнгө оруулалт руугаа чиглэлсэн ийм харилцааг одоо үүсгэх гэсэн түншлэлийн хэлцээрийг байгуулна гэсэн зорилттой одоо хүлээлттэй байсан. Гэвч одоо энэ бас л нөгөө цар тахлаас болоод тий. Одоохондоо хойшилчвал байна л да. Энэ жил бас хэрвээ коронавирус цар тахал гараагүй байсан бол Монгол Солонгосын хоёр ерөнхийлөгч бас харилцан айлчлал хийнэ гэсэн таамаг байсан. Тий, яг энэ 30 жилийн ойн үйд одоо мөн жин ерөнхийлөгч Монгол улсад айлчлана гэсэн тийм одоо сөрөг байсан. Гэтэл аль байсны шийдвэр гараагүй байсан л да. Зүгээр яг хуу яамны албаны хүмүүсийн албан бус мэдээллээр бол тэгж хэрэгдэж байсан. Монголд одоо жишээ нь нэг том бийлэг барина ш гэдэг юм уу тий. Иймэрхүү зүйл сонсогдож байсан байхгүй юу? Яа тэр үе яг хуу би судлаач бидний хувьд юу ихэд нэг мэдээж одоо эдийн засгийн түншлэлийн хэлцээр байгаа. Мөн одоо визийг чөлөөтэй болох байхаа гэсэн ийм зүйлүүдийг бол хамгаалж ирсэн байхгүй. Тэгээ яг зүгээр нэг сонирхуулаад хэлэхэд зүгээр судлаач хүний хувьд те улс төрийн төвшөнд яаж харилцвал зүгээр вэ гэдэг дээр үзэхэд энэ стратегийн түншлэл гэдэг энэ одоо нэр томьёо энэ стратегийн түншлэл гэдэг том алхаандар явагдах те доор нь явагдах олон арга хэмжээнүүд тэрнээс үүдсэн үр дүнгууд бол айгүй том байсан. Тэ томоор бид нэг харж төсөөлж байсан байхгүй. Тэгээд энэ одоо стратегийн төлөвшил бол ер нь утгагүй байхаа гэж бодож байна л да. Цаа тахал хэл нэгдэл бол баг энэ талаар ярьж эхлэх болов уу гэж бодож байна. Тэгэхээр Монгол улсын судлаачдын хувьд яг өмнөс Солонгос улсаас харж байгаа хүлээлт нь ийм байна те. Өөр одоо ямар салбарын хөгжил хамтын ажиллагааг хүлээж одоо найдлага тавьдгийм бол за визний асуудлаа мэдээч чухал те. Монголчууд маш олноороо Солонгост очиж ажилладаг. Тэгэхээр Солонгосын талаас яг визний асуудал дээр яг ямар байр суурьтаагаар одоо хандж байгаа юм бол мэдээж бас чөлөөлөх байх гэж та айлж байна шүү дээ те. Яг энэ талын судалгаанууд үл их авсан л да. Одоо виз хэрэг чөлөөлөх юм бол монголчууд бүгдээрээ Солонгос гарчнаа ч гэдэм юм уу тий. Эсвэл баг буцаад ороод ирэх юм ч гэдэм юм уу тий. А гимт хэрэг баг багснаа. А хараар ажиллаж байгаа монголчууд бол байхгүй болно ч гэдэм юм уу тий. Маш олон тийм судалгааны байдаг л да. А гэхдээ хамгийн үр дүнтэй одоо зүгээр урт хугацаанд ингээд аваад үсэх юм бол энэ визийг бол чөлөөлөх зүг баха гэсэн тийм бодол байна. Мэдээж одоо нэг хэсэг тий чөлөөлөх юм бол нэг хэсэгтээ бол гарах л бах тий. Гэтэ энэ бол стратегийн түншлэл гэдэг утга маань болохоор илүү урт хугацаанд түншлэлийн харилцааг хөгжүүлдэг гэдэг утгаараа илүү үр дүнтэй юм болов гэсэн тийм төсөөл байсан л да. А тэгээд ер нь юу хүлээдэг вэ гэхээр зүгээр Монгол улсын зүүн хойд Азиддах ашиг сонирхол гэж нэг юм байгаа тийм. Тэгээ энэ ашиг сонирхлын хүрээнд хамгийн нэгдүгээрт нь зүүн хойд Азийн интеграцид эдийн засгийн интеграцид Монгол улс оролцох
мөн одоо өмнө солонгосын дэмжлэгийг тий авах ийм сонирхол байдаг. За үүний хүрээнд Койкагаас ч гэсэн Койкагаас ч гэсэн одоо төсөл арга хэмжээнд явуулж ирсэн л да. Энэ юу гэхээр энэ Доронд аймагт тэгээ хөдөө аж ахуй хөдөө аж ахуй хөгжүүлэх тэгээ энэ төсөл явагдаж байгаа. Тэгээ үүнийг болохоор одоо яг газар төрөөслөх гээд байна. Тэгээ урт хугацаагаар солонгосод өгөх гээд байна гэсэн тийм нэг ойлголттой болоод тэгээ тенденцээ болоод ингээд хаагдсан юм шиг байна. Тэгэхээр энийг болохоор юм газрыг түрээслэх гэдэг тэр утгаар нь биш тий. Яг тэнд эдийн засгийн чөлөөт бүс байгуулад тэрийг зөвхөн өмнө солонгост солонгостой ингээд харилцаа хамтын ажиллагаа хөгжүүлэх биш тий. Яг энэ зүүн хойд Аз гэдэг энэ том интеграц энэ том зах зээлд орох гэдэг үүднээс нь авч үзээд тэрэн дээрээ болохоор яг өмнө солонгостой хамтарч ажиллах тал дээр ярилцээр явагдвал илүү үр дүнтэй болов уу? Яагаад тэгэхээр өмнө солонгосч технологитой тий санхүү хөрөнгөтэй хөрөнгө оруулалттай дэлхийн хэмжээний том том компаниуд чэй болоодтай болохоор энэ тал дээр явал илүү үр дүнтэй байсан болов уу гэж ийм төсөл байгаа. Тэгээд зөвөр яг янз бүрийн ингээд ер нь судлаач нар ч нэг ийм фантаз маягийн таамаг дэвшүүлдэг байхгүй юу? Одоо олон улсын жижиг тий нис хөнгөсний буудлын тэнд байгуулах цаашаа төмөр зам татах тий тэгээд бүр одоо цаашлах юм бол энэ Кесоны хажуудрын парк гэж сонсч байсан баг тийм ээ. Кесоны хажуудрын парк бол хоёр солонгосын хил дээр байдаг. Тэгээд парк одоо хажуудрын паркийг Монгол улсад байгуулад тий хоёр одоо солонгосын ирэх ашиг Монголын одоо бас алс дорнтод тий дорнтод ингээд тусгагдах юм бол илүү одоо Монгол улсад хэрэгтэй юм болов гэсэн юм. Зүйлийг бас судалж үзэж илээсэн л та. Мэдээж 100% Азад таньс юу асуух гээд тэгэхээр Монгол улсад яг ямар өөрөг гүйцэтгэж чинь ямар байр суурьтай байна? Мэдээж солонгосын ярьж байгаа тохиолдолд хой солонгосыг бас орхитуулж алахгүй. Тэгэхээр хоёр солонгосын харилцаа нь бас Монгол улс жуучлагч өөрөг гүйцэтгэж байна гэж харж байна. Ер нь яг нэг олон улсад нэг интердипенденси онол гэж үйдэг байхгүй юу? Тэрний юу гэхээр энэ санхүү эдийн засгийн одоо хөшүүргээр дамжуулаад тухайн улстай улс төрийн харилцаа улам илүү ойр дотн болгох тий илүү инх тайвныг цогцлон бий болгох гэсэн тийм онол гэдэг байхгүй. Тэгэхээр энэ яг онолоор үзэх юм бол энэ Доронд аймагт энэ эдийн засгийн чөлөөт бүс байгуулснараа хоёр солонгосын ирэх ашгийг болохоор одоо Дорондод тий байгуулад энэ гурван улсын ирэх ашиг болчих жоохгүй. Цаашлаад одоо хятад Оросын ч гэсэн ирэх ашиг тэн дээр зүү хойд Азийн Азад байгаа одоо яг тэр Түмэн голын төслийг сонсч ирсэн баг тий. Түмэн голын төсөл тэгээд хойшоо Владивосток Оросын Аз Дорнд байна. Аман одоо Хянган аймаг байна тий. Өөр Монголын цаашаа хятадын Гэрийн мүж байна. Тэгээд энэ мүжүүд чинь энэ хэсэг чинь ингээд яг зүү хойд Азийн эдийн засгийн интеграцийн том төв болохоор ийм нэг гурвалжин харагдаад ирсэн. Тэгээд энэ интеграцид одоо хоёр манай өмнө солонгос Монгол хоёр хамтарч ажиллахад энэ стратегийн төвшлэл гэдэг юм маш хэрэгтэй. Интеграцийг урагшлуулах мөн одоо Умар солонгосыг те энэ интеграцтаа оруулах одоо яг хориг тавигдсан байгаа ч гэсэн те бэлтгэл ажил хангагдах те хамтарсан судалгааг эхлүүлэх ч гэдэг юм уу олон зүйлийг бас хийх боломжтой харагдаад байна л да. Бид түрүүн танаас нь хойд солонгостай Монгол улс ямар харилцаатай байна? Хоёр солонгосын нэгдэн гэж яриад байгаа шүү дээ. А энэ зүйлд Монгол ямар харилцаатай юм бэ? Монгол одоо яагаад хоёр солонгосыг ярихаар заавал Монгол улс гэж яриад байдаг юм бэ? Ер нь одоо солонгосын хойгийн аюулгүй байдал гэдэг нь Монголд бол шууд нөлөөлнө тийм. Солонгосын хойгт их тавиан байх юм бол одоо Монгол улс их тавиан орших мөн одоо тэр солонгосын хойгт ямар нэгэн аюул тохиолдоход манай 48,000 монгол иргэн тэнд байгаа тийм ээ. Эхмишлэнгээр Монгол улсын ирэх ашиг тэнд өндөгдөн тийм учраас энэ Умар солонгосын асуудлыг Монгол улс бол сонирхохгүй ингээд орхих аргагүй тийм бүсэнтэг байхгүй юм. Тэгээ яг солонгос хоёр солонгосын нэгдэл гэдэг дээр Монголыг бол зуучлагч өөрөө гүйцэтгэнэ гэдэг ингэж үздэг олон улс ч гэсэн ингэж үздэг монголчууд ч гэсэн өөрсдөө бас тийм зуучлах
үүргээ гүйцэтгэхийг хичээдэг. Яагаад тэгэхээр энэ итгэлцэл гэж нэг том зүйл байгаа тийм олон улсын харилцаанд. Энэ итгэлцлийг одоо өсгөх хорн хоёр солонгосын энэ одоо бие биенээ одоо буруу ойлгож байгаа энэ ойлголтыг тийм засаж залруулах тийм хооронд нь бас үл ойлголцтыг төрүүлэхгүй байх талаар энэ Монгол улс бол маш том үүрэгтэй оролцох боломжтой харагдаад байна л да. Тэгэхээр яг манай улсын хувьд гэхээр хоёр солонгостой хоёулантай нь одоо найрсаг хамтын ажиллагаатай байдаг. Энэ үрэнд хоёр талтай хоёулантай нь харилцаад үүсгэд ийм ойлголтын зөрүүнүүдийг бол зөрүүнүүд маш их ажиглагддаг байхгүй. Тэгээ өвнийг л одоо хэлээд байгаа гэж би ойлгож байгаа юм л да. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Өмнөслонгосын удирдагч Ким Жон Унтай 2 жилийн өмнө уулзсан тийм. Тэгэхээр таны яг судлаач хүний байр сууринаас харахад энэ уулзалтыг миний хувьд ч гэсэн нэлээд амжилттай болох байхаа гэсэн тийм найдвартай байсан ч харамсалтайгаар бас тийч хэдэг үүтлээ тийм. Яг хоо ер нь энэ Солонгос хоёр Солонгос нэгдэн гэдэг юм. Энэ зүү хойд Азийн бүс нутагт нэг том одоо технологитой зүүн зэвсэгтэй тийм санхүүтэй юм том өрсөлдөгч улс бий болох тийм боломжтой байхгүй. Тэгэхээр зөвхөн миний харж байгаа бол энэ их гүрнүүд хоёр Солонгосын нэгдэх тийм сонирхол одоохондоо бол байхгүй нүд бол гэж хараад байна. Нэгдүгээрт одоо Америк нэгдсэн улсын одоо нөлөө энэ зүү хойд Азтай тийм энэ Солонгосоор дамжуулж оршин тогтнож байгаа гэж ингэж харж байгаа. А тэгээд мөн одоо Оросын нөлөө, Хятадын нөлөө тий. Хятадын нөлөө энэ зүү хойд Азад байгаа. Тэгээд цаагаар бол одоо Умар Солонгосыг дэмждэг ч гэдэг юм уу тий. Иймэрхүү үзлүүд бол их одоо сулч нар нь байдаг л да. За коронавируст цар тахал гарснаар олон улсын харилцаанд таныхаар ямар өөрчлөлт гарж ийн? Юу энэ олон улсын дэлхийн шин дэг журам тогтож эхлэх гэж байна гэж яригдээд байгаа шүү дээ тийм ээ. Тэгээд сая одоо Монгол улсад чинь дөрөв их гүрний ерөнхий сайд тийм ээ. Ерөнхий сайдуд ингээд уулзалт зохиомжтой уулзалт хийлээ тийм ээ. Тэгээд энэ зүйлийг ингээд олон улсын шинжээчнэрийн зүгээс ажиглаж байна тийм ээ. Тэгээд энэ дэлхийн шин дэг журам тогтох гэж байна тийм ээ. Тэгээд одоо энэ Аз намхан талаа бүс нутагт Америкийн нөлөө ямар байх вэ гэдэг тийм нөлөө ямар байх вэ? Тэгээд одоо бүр цаашлах юм бол энэ неолиберализмын онол гэдэг маань яг одоо ам тавьчлаач гэдэг юм аа тийм. Тиймэрхүү мэр олон тамгалууд бол байгаа. Зүгээр миний харж байгаагаар бол ямар ч байсан шин дэг журам тогтох нь бол тогтно. Гэтэ яг аль талдаа илүү тийм хүчний тэнцвэр нь байна вэ гэдгийг нь бол одоохондоо тодорхойгүй байгаа юм л та. Яг одоо юу гэдэг хуучин бол хоёр хүчин тэнцвэр байсан тийм ээ. Одоо бол олон дулгуурт болцсон гэдэг аа. Тэгээд яг энэ олон дулгуурт хүчин тэнцвэр нь Орос руу хэлбэж гинөө, Хятад руу хэлбэж гинөө эсвэл яг баруун тий барууны ертөнц рүү хэлбэж гинөө. Аль нь чухам аль нь вэ гэдгийг одоохондоо тодорхой болохоор байна л та. Өмнөд Солонгосын хувьдас барууны орнуудтай харилцаа холбоо сайтай нэлээдтэй улс гэж харагдаад байдаг. Тэгээ яг хөө түрүүн би юун дээр бас дутуу хэлсэн мэн. Өмнөд Солонгос чинь Европ руу Европын холбооны улстай маш их улсуудтай маш их харилцаа холбоотой байдаг тий. Америктээ бол мэдээж одоо теори холбоотой байдаг. Тэгэхээр энэ Европ руу гарах зам бол ерөөдөө гурван зам байгаа тийм одоо эндхийн далаараа явах нэг зам байна. Хойд мөсөн далаараа нэг явах зам байна. Эсвэл энэ Евроази их газараа явах нэг зам байна тийм. Тэгэхээр энэ Евроази их газараар явах зам дээр яг Монгол ус байгаа дий. Тэгээ энэ зам дээр ямар боломж байгаа гэдэг нь хэр Монгол ус нөгөө GSP Plus гэдэг энэ өнгөлтийн системийг эдэлдэг тийм ээ. 70,000 бараг Европ руу татвар руу гаргадаг. Энэ тал дээр болохоор Өмнө Солонгостой хамтрах боломж байгаа даа байхгүй. Өмнө Солонгосын бараа бол татвартай ярддаг тийм ээ. Тэгээ татвартай байгаа нь дээрээс нь одоо эндхийн талаа гаталж одоо явахад 45 ондөг тий. За хойшоо жишээ нь
номхон далайгаар явах гэдэг 10 тонд 20 тонд. Тэгээд гэтэл болохоор энэ монголоор дамжиж явах юм бол бараг 7 оны дотор цолонсос биш л дээ. Монголоос Европ руу 7 оны дотор орох тийм боломж байгаа. Тэрийг яаж ашиглах вэ гэхээр Монголд одоо солонгосоос хөрөнгө оруулалт оруулах юм боломжтой. Тэгээд түрүүн хэлсэн 30 жилийн хугацаанд бол өмнө солонгосын зүгээс дандаа манай Монголыг тойрол хөрөнгө оруулалтууд эвх хийцэн. Одоо Казахстан дээр их хийсэн тий. Украинд хийлээ, солонгос Оросд хийлээ, Хятадд өөр Монголд хийлээ. Одоо Монголд тийм том хөрөнгө оруулалт орох бас тэр цаг үеийн ичээд ийм үү гэж харагдаад байгаа байхгүй. Тэгээд одоо манайх бас Америк нэгдсэн улс руу татваргүй бараа гарах тэр зүйл бас эрэгдээд тий. Америкийн конгресс дээр хуулийг батлуулах гэж өгцөн гэж эрэгдээд байгаа шүү дээ тийм ээ. Тэгээд гэхмэчлэн зүйлүүд ингэ даваад үзэх юм бол Монгол солонгос хоёр хамтрах тий хамтраад энд нэг томоохон тий 100 сая доллар юм уу 200 сая доллар түүнээс дээш тэрбум доллар хүртэлх тий хөрөнгө оруулалтыг Монголд хийх юм бол энэ Европын албаны зах зээл рүү гарах Америк руу гарах ийм одоо мөргөн боломж бол харагдаад байна л да. Тэгээ бид нар солонгосоос мэдээж салбар тэр тундаа эдийн засгийн салбарт хамтаа ажиллахаа үр өгөөж хүлээж байна. Тэгвэл солонгосын талаас Монголоос юу хүлээдэг юм бол Монгол одоо солонгосын хувьд ямар ач холбогдолтой арай юм бэ? За түрүүний хэлдгээр яг л Монголыг болохоор яг энэ одоо Евразийн энэ том газар нутгийн нутгттэй хөрөх том гүүр гэж хэлдэг. Тэгээ дээрэс нь одоогийн ерөнхийлөгч Мун Жин ерөнхийлөгчийн шинэ хамтын бодлогод те Монгол улс багтсан байдаг. Тэр нь ямар бодлого вэ гэхээр энэ эдийн засгийн аргаар те эдийн засгийн аргаар Умар солонгостой улам илүү нэгтрэх те зүү хойд Азийн интеграцийг одоо бий болгох Оросын холбооны улс Алс Дорнстой ингээд харилцаа холбоо сайжруулах гэх мэтчлэн ийм том зорилтуудыг дэвшүүлсэн гэдэг багхгүй. Тэгээд энд нь бол Монгол улс багтсан байдаг. Тэгээд мөн энэ хоёр солонгост нэгдэхэд Монгол улсыг тэ зөөчлөгчийн үүрэг гүйцэтгэх хоорон ойлголцоулах тэ за зарим хурл цуглааныг Монголд зохион байгуулах тэ шинэ манай Улаанбаатар яриа хэлцээр байна тэ энэ яриа хэлцээрт хоёр солонгосын төлөөлөгчнөр тэ уулздаг 1.5 дугаар суугаар уулздаг байх чинь мөн Монгол улс цөмийн зэвсэггүй статустай болсон тэ их гүнүүдэр нүүбийн аюулгүй байдлын зөвлөлийн тий зөвлөлд байдаг их гүрнүүдээр баталгаа гаргаж авсан. Тэгээ цөмийн зэвсэггүй статустай ийм улс гэдэг утгаараа энэ солонгосын хувийг цөмийн зэвсэггүй болгоход бас онцгойлох ач холбогдолтой орон гэж авч үздэг. Мөн олон улсын механизмуд байна тийм ээ. Олон улсын байгууллагууд байна. Олон улсын одоо үйл ажиллагаа явуулж байгаа том механизм, том төслүүд, мега төслүүд байна тийм. Энэ төслүүдээр хамтарч оролцох, бие биенээ харилцан дэмжих гэсэн ийм бас зорилготой байдаг. Ер нь бүс нутаг энэ их одоо Монгол солонгос хоёр орны хувьд дандаа их гүрнүүдэр тийм дэлхийн хамгийн том их гүрнүүдэр хүрээлэгдсэн ийм хоёр улсын хувьд болохоор хоорондоо нэгтарч хамтарч ажиллах ийм их хэрэгцээ шаардлага бол бага. Тэгээд мөн одоо эдийн засгийн хувьд аваад үзэх юм бол яг биений нөхсөн бүтцтэй гэж ярьдаг байхгүй. Монголд бол байгалийн баялаг нь байна тий. Одоо газар нутгын нь байна. Солонгосд бол технологи байна, хөрөнгө нь байна тий. Тэгэхээр энэ ийм бүтцийг бол биений нөхсөн гэж ярьдаг. Тэгээд энийг одоо хэрэгжүүлэх тий. Бүр илүү их томоор хэрэгжүүлэх тэр босгон дээр ирчээд байна даа гэж хараад байна л да. Стратегийн түншлэл гэдэг юм аа тий иж бүрэн түншлэл гэж байна бүх салбарт мэдээж одоо хамт ажиллагаа байх хэрэгтэй тийм ээ. Тэгээд стратегийн түншлэл гэдэг дээр хоёр улс харилцан тохиролцох хэрэгтэй тийм ээ. Яг ямар салбар дээр ямар төвшөнд хүрэхийг стратегийн түншлэл гэж хэлэх юм бэ гэдэг. Хоёр улсын албаны хүмүүс хоорондоо тохиролцох хэрэгтэй. Тэгээд тэр нөхцөл бололцоо бас бүрдэх хэрэгтэй тийм ээ. Мэдээж хоёр улс хоорондоо стратегийн түншлэлийг байгуулах нь байгууллуул яг гоо. Гэтэ бас энэ дэлхийн ертөнцийн нөхцөл байдал ямар байгааг харах те харгалзан үзэх. Мөн одоо энэ цаг үеийн нөхцөл байдал те одоо цар тах алч гэдэг юм уу. Одоо эсвэл одоо хоёр солонгосын нөгөө өндөр дээд хэмжээний уулзалтууд ч гэдэг юм уу те
иймэрхүү зүйлүүдийн юм давхцсан цаг хугацааны хөвд жоохон бага зэрэг хойшлуулсан юм асуудлууд бас байгаад байна л да. За 2 орны дипломат харилцаа тогтоосны 30 жилийн хүрээнд бас манай судалгааны хүрээлэнгээс арга хэмжээнүүд уулзалт хэлэлцээрүүдэд зохион байгуулах бах тийм. Тэр хоёлын ярилцаа төгсгөлд тэрийг тэр талаар бас үзэгчтэй хүргэе. За ойн яг энэ хоёр улсын дипломат харилцаа тогтоосны ойн хурал тийм аль биесний ойн хурал хийгдэх учраас өнөөг хүртэл ингээд эрдэмшрийн хурлууд тийм хамтарсан уулзалтууд хойшлогдод яваад байна. Тэгээ энэ 10 сарын 8-ны энэ өдөр энэ ойн хурал болсон учраас одоо яг эрдэмшрийн хурал манай хурлын зохион байгуулах гээд бэлдэж байна тийм ээ. Мөн Улаанбаатарын сургууль эрдэмшрийн хурал бай зохион байгуулна гэж байна. Мөн одоо Солонгосын гадаад хэлний дээд сургууль тийм олон улсын энэ цахим хурлыг зохион байгуулах гэж байна. Нэг мишленгэр ингээд хурлууд араарсаа явж байна тийм. Мөн одоо кино наадам тийм тэрийг болохоор одоо цахимаар хийн гэж сонсогдож байна. Мөн соёлын янз бүрийн олон арга хэмжээнүүдийг зохион байгуулах бах, үзэсгэлэн зохион байгуулах бах тийм ээ. Нэг мишленгэр ер нь энэ 30 жилийн ойн хүрээнд 30 арга хэмжээг ер нь төлөвлөсөн байдаг байхгүй юу. Тэгээ үүнийг болохоор энэ ондоо багтаж зохион байгуулна гэсэн тийм зүгээр альбом бос тийм альбом бос гэдэг мэдээлэл авсан байгаа. Тэрний хатагуу одоо тодорхой хэмжээний ажлууд зохион байгуулалтад явах байхаа гэж бодож байна. За баярлалаа. Манай нэвтрүүлэгт ирсэн баярлалаа. Манай студиуд ирсэн баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. Бас танд баярын мэнд хүргэе. За баярлалаа. Танай ажлын хамт олон ажил амжилт хүсье. Баярлалаа. Дэлхийн Монголд энэ 7 өдрийн дугаараа үргэлээ дараагийн 7 өдөрт иргэд болзье.